Эвтэйхэн айл болох вэ? Хараа. Наашта нэг юм ярья хоёлоо. Яасан? За, нэг ийм юм байна хайраа. EGP гээд. Энэ бол Америк, Европод аль үрээ бүр ингээд дэлгэрээд бүр байцсан юм. Харин манай Монголд одоо л орж ирж байгаа юм байна. Тэгээд энэнийх нь одоо тамхинд байдаг никотиных нь хэмжээ нь вейпнээс ч бага яваад доо. Энийг одоо ингээд хаана ч хэрэглэж болно, хэзээ ч хэрэглэж болно. Энэ чинээсээ маш бага хэмжээгээр никотиныгоо авчиж байгаа гэсэн үг. Тэгээд яаж хэрэглэх вэ гэхээр харин ийм байна. Энийг ингээд ийм юмнууд байдаг юм байна. Энийг аваад энэ бөл энийхээ завсар ингээд хийгээд тэгээ 30 минут болоод тэгээд энийг буцаж гаргаад энэ бүр ингээд нимгэрчдэг юм байна лээ. Тэгээ хогоо ийшээ хаячихна. Хогоо ч гэсэн гадуур хаяхгүй. Энэ их цэвэрхэн шийдэл байгаад байгаа байхгүй юу? Тэгээ хоёлаа нэг гоё туршаад үзье үү? За, тэгээ тэгээ. Тэгэхдээ хоёлаа өмнө ба дараа зураг даръя тэхүү. Зураг. За, энд ингэж өгсөн. Яа, за худлаа. Үгүй, үгүй, үгүй. Одоо болох юм шиг. За, энэ сүүлийнхаа. За. Хаашаа явж кино төв. Яа, яа, хоцорлоо. Гайгүй юу. Оо, нэр нэг болчих..